За, сайн бацхан уу? За, та бүхэн өнөөдөр минь төргий. За, бомбо 2 дөрвөл бас үгийг үзэж байгаа танд маш их баярлалаа. За, энэ удаагийнхаа мэдээлэлээр би няра хүүхдтэй аялж байгаа үед ер нь юун дээр анхаарах ёстой юм бэ, тэ? Машин дотор хүүхэд уйлаад хэцүү байдаг. За, халуунд байнга ингээд тэврээ яваад байх хэцүү байдаг. За, ер нь бол аялахад гэр бүлэрээ болон нялх хүүхдтэй аялж байгаа үед бол аял бол одоо бүр маш хүнд ингээд одоо хариуцлагатай болж эхэлдэг. Тэгэхээр зүгээр ганцаараа явах, хосороо явах, найзуудаараа явах аяллаас тийс өөр байдаг. Тэгэхээр энэ талаар өөрөө бас мэддэг, одоо өөрөөрөө тохиолдсон зарим нэг зүйлсээс танд бас хуваалцъя гэж бодож байна. Ингээд та бүхэн subscribe дахаа битгий мартаарай. Ингээд бичлэгээ эхэлцгээе. За, нялх хүүхдтэй аялахад юу анхаарах вэ? За, нялх хүүхдтэй аялна гэдэг бол ерөөсөө яг та хүүхдтэй зориулж бараг аяллаа, аялын маршрутаа, цаг хугацаа, хоол, хүнс бүх юмаа тохируулж явуулна гэсэн үг. За, би бол яг түүхээр ерөнхийдөө маршрутаа маш сайн судалж харагдаг. За, хэдэн километр явахаар байна. За, эндээс шин шифтсараа одоо юу гэдэг Grand Gold орлоо гэхэд за, талдаа 1000 явах бол дундаа хаана хонох юм. За, тэгээд яг ингээд хэдэн километр яваад нэг зогсоод, хэдэн километр яваад нэг зогсоод очих явахад ерөнхийдөө нөгөө очих кемпинг хаахаас өмнө очихаар байна гэх юм. Ингээд нэлээд сайн тооцоод явчихвал ер нь бол амар байдаг. За, зарим хүмүүс бол мэдээж холын замд нөгөө цаг товлохгүйс гэдэг юм уу, тиймэрхүү зүйлс байдаг. Тэ хүмүүс тийм ярьдаг. Гэтэл Европт бол бүх юм цагаа товлож, бүх юм цагийн юм цагтаа явахгүй бол бүх зүйл ингээд хойшгоо ингээд сүнжрээ явчих учраас аль болох маршрутаа зөв гаргаад километрээ тооцоод, цаг хугацаагаа тооцоод жоох хүүхдтэй явж байгаа бол заа нэг 100 км яваад амрах юм уу, 150 км яваад амрах юм уу, тэгвэл хэд аваад хэдэн удаа амраад хэдэн минутаар амраад тэр газраа очих юм гэдгээ та сайн тооцоочих хэрэгтэй. Тэгэх юм бол танд бол нэлээ амар байнаа. За, энийг бол сануулж хэлээ. За, дараагийн нэг чухал зүйл бол мэдээж аялах тухтай амрах тийм үү. За, тэгэхээр зэрэг аялах амар аялах та очиод амрах кемпээ та маш сайн зөв одоо сонгох хэрэгтэй. За, жишээ нь тэр кемп чинь одоо интернет байдаг юм уу, хүүхдийн тоглоомын талбай байдаг юм уу, за, хүүхдээ нялх хүүхдийг усанд оруулах зориулалтын тийм одоо байн дүүшний өрөө байдаг юм уу, за, эргэн тойрон бас ийм аюултай одоо янз бүрийн унчаар бэртчгэр газар байна уу тэр гэдгээ та очиод өөрөө кемпээ сонгож явахдаа ч юм уу, эсвэл цагаалгахдаа бас эргэн тойрон бичлэгийг үзээч ч юм уу, тэ YouTube-аас бол чараа ингээд. За, тэгээд үгдийн машины паркингтэй юм уу, үнгүй юм уу гэхэл ингээд бүх зүйлийг ингээд сайн судлаад, анханасаа сайхан судлаад ингээд явчих юм бол таны аялал бол ямар нэгэн асуудал хүндрэл байхгүй ингээд гоё явчихдаг. За, кемп хідээ саах уу гэдэг бас сайн мэдчих хэрэгтэй шүү. Яагаад гэхээр зэрэг Европын ихэнх кемпуд болохоор зэрэг нэг 17 цаг хүртэл ч юм уу, эсвэл нэг 18 19 цаг хүртэл ажиллаад ресепшн нь бол ингээд хаагаа явчихдаг. Тэгэх юм бол тэрнээс хойш бол амрах зай хүлээж авахгүй гэсэн үг. Тэгэхээр но нялх хөөхтэй яваа үед ингээд байн ба уулын готон цогсоол юм уу ингэсээр хагаад заримдаа бол бас ингээд нөгөө кемп ингээд хаачих үе бас гарахыг үүсэхгүй. Тэгэхээр энэ бол бас эрсдэл гэж та бас бодоод аль болох цагийн менежментээ ингээд сайхан хуваарлаад аль болох нөгөө ресепшн явахаас өмнө тухайн кемп чинь хэдээс хаахаар байна тэ, тэрнээсээ доороо хийж нэг цаг 2 цагийн өмнө очих юм бол кемпийнхаа талаараа бас зарим хэрэгтэй зүйлсээ нөгөө ресепшн явахаас өмнө хэлж авах юм тэр тийм асуудлууд байдаг. Жишээ нь жоохон хүүхдтэй яваа үед бол би бол бас нэг юм хүүхдэн бороотой үед бол жишээ нь тог авъя. Дээрэс нь юм халуунаар үлээчих юм сенс одоо юм тэнний байна уу тэр гээд кемпээс нь авч исэн тохиолдлууд байдаг. Тэгэхээр зэрэг ресепшн явахаас өмнө очно гэдэг маань та бол илүү сайхан тухтай байгаад мэдхгүй зарим зүйлс байх юм бол асуудал авах юм нэ тэрэ дээр бол бас илүү давуу талтай байдгийг шүү. Тэрийг бас анхааруулах хэрэгтэй. За, дараагийн нэг зүйл бол аялах газраа та сайн судлах хэрэгтэй. За, очихосоо өмнө тухайн газрынхаа бичлэгүүдийг та YouTube сувгаас маш сайн үзэх хэрэгтэй. За, хаана нь авто машина тавих юм. За, хаана нь очиж зогсоод тэр уул руу гарах бол уул руу гарах, завин суух бол завин суух те. Тэр зүйлдээ аль нь илүү ойрхон юм, аль нь илүү цаг хожих юм гэдгээр та бичлэг YouTube-ээс бол бичлэг сайн үзэх хэрэгтэй.
мөн хүүхдийн тэрэг төрөө явахад хэр зэрэг боломжийн те бүх одоо замууд нь хүүхдийн тэрэг төрөө явуулах болохоор юм уу яахаар ингэ гэдгээ бас давхар сайн судлах хэрэгтэй. Тэгэхгүй бол хүүхдийн тэрэг төрөө явж идэг гэнт хүүхдийн тэрэг төрөхэрэг одоо юм хат хасахтай уулаар нэг жоох ингээ явах хэрэг гардаг юм уу. Тэгвэл хүүхдийн тэрэг хаана үлдэх вэ? Эсвэл уул руу модон дунд хүүхдийн тэрэг аваад явах уу гэдэг юм уу? Гэх мэтлэн асуудлууд гарах учраас ингээ тухайн хотоор юм уу тосогноор уулаар ингээ явах зүг бол тэрэг маша судлах хэрэгтэй. Хүүхдийн тэргийг ягаад чухалчлаад байна вэ гэхээр зэрэг хүүхэд бол хүүхдийн тэргэн дээрээ явахтаа биед нь өөрт нь амар байдаг. Бид нэр ингээ баян халуунд ингээ хөлрүүлээд хүүхдийг ингээ тэмрээ яваад байна гэдэг бол хүүхд чицүү өөрт чицүү байдаг юм байна лээ. Би бол эхэндээ бол хүүхдийн тэрэг нөгөө машины хаалт их цай эзэлдэг учраас үлдээчээд хүүхдээ ингээ тэмрээ яваад гэсэн. Гэтэл тэр бол сүулдэ хүүхэд хөлрөн бич өөрөө хөлрөн ядарна те ингээ бүтэн өдөр баг ингээ хүүхд өргөө явна гэдэг бол хэцүү байдсан юм байна лээ. Тэгээд гол нь хүүхэд ядарч байгаад унтчихар зэрэг ингээд унтсан чигээр нь ингээ байнга барай яваад гэдэг бас хэцүү. Тийм учраас хүүхдийн тэрэгтэй явах юм бол хүүхдийн тэрэгэн дээрээ тэгээд унтангоот нь сайхан тулаад ингээд тэгээд хүүхд өөрөө ингээ хүүхдийн тэрэгэн дээрээ яваад ахаар зэрэг аяндаа сайхан хүүхдийн тэрэгэн дээрээ дасаад ингээд хүүхд бол ингээд аягүй хөөрхөн ингээд байдсан байна лээ. Тэгэхээр хүүхдийн тэрэг бол ер нь нэлээд чухал үр өг үзтгэв. Тэгэхээр аялалд бол хин хиндэ би эндээ амар явъя гэвэл хүүхдийн тэрэгээ бас авч яваарай. Хүүхдийн тэрэг ер нь бэ сонголч шүү. Тэгэхгүй бол баян гэж өргөж явах гэдэг бол маш хэцүү. За тэгээд бас нэг очиж үзэх үзүүр одоо юу үйлчилгээ юу байдгийг тэндээ одоо хүүхдийн тэрэгтэй орж болох юм уу болохгүй юм уу тэ тэрэгээ бас сайн судлах хэрэгтэй. Тэгээд ингээд их том одоо ачаа ингээд үүргөвчөнд юм хүм үүрцээ явж байгаа бол тэрэгээ бас ингээд одоо кабель караар гарах бол жишээ нь хоёр хүний суудаг юм кабель кар байх юм бол тэндээ хүүхдийн тэрэгтэй мэдээж гарч болох том сүнхнүүдтэй ингээд суухлаар зэрэг бас хийцүү. Тэгэхээр тийм сүнх мөнхөө үлдээчдэг тийм аим ажируултын юм одоо бокс хайрцагнууд байдаг. Ингээд хийгээд код хийгээд орчихдаг, эргэж ирээд авчдаг. Тийм зүйлс энэ төр байна өнтер гэдэг бас сайн судлаад бичлэг үзэж байгаа явчих юм бол танд бас илүү одоо дав айлч чинь илүү гоё хөнгөн болж өгнө гэсэн үг. За дараа нэг анхаарах зүйл бол цаг агаар. За цаг агаар бол маш чухал. Ягаад гэхээр зэрэг би яг энэ дээр нэг удаа нэлээ хаширсан байхгүй. Ягаад гэхээр Австрид 3 хоног амрах байсан. Тэгээд 3 хоног амрах байсан чинь бүтэн эхний 2 өдөр нь бүтэн өдөржин шинжин бараг 48 цаг ингээд бороо орчихчих. Тэгээд ерөөсөө тэр хавийн бүх үзүүрүү үйлчилгээ бүх юм цуслагдаад бүх юм хаагдаад ерөөсөө л нэг юм битүү бороонд майхан дотроо мөнгөө төлөөл хондгийн мөнгө яваад байдаг. Тэгээд майхан дотроо хоолоо хийж идэл ингээд майханаас гарахгүй 2 өдөр бүрэнжижсэн. Тэгэхээр зэрэг 3 дахь өдөр яг буцах өдөр ингээд нар мар гараад ингээд гоё болчих жишээ. Тэгэхээр бас энэ дээр хасэрсэн хүний хувьд хэлэхэд бол цаг агаар гэдэг бол маш чухал. 7 өдрийн өмнө нэг хараад тэгээ явах өдрөө ч юм уу ингээд урд өдрөө ч юм уу хараад тэгээ хувц сунраа тохируулад ингээд явахгүй бол цаг агаар бол таашгүй. Тэгтээ цаг агаар 100% үнэн байна гэж би бол итгэдэггүй. Яагаад тэгэхээр зэрэг би 2 өдөр бороотой гэсэн битүү одоо 7 өдөр бороотой гэсэн өдрийн яг нэгэн бороотой 2 өдөр нь би за яад яад ингээд сая ингээд айлд явж байгаа байхгүй австрал руу. Тэгэхэд 2 өдөр би наранд барай төлөвтэй шахаад ирсэн. Тэгэхээр би цаг агаарыг 100% үнэн гэж хэлэхгүй. Тэгтээ цаг агаар бол айлд бол нөлөөлдөг маш том өчн зүйл. Таныг ая тухтай аялахад бол ялангуяа ялах хүүхдтэй яваа үед бол цаг агаар шиг чухал юм байхгүй. Тэгэхээр та цаг агаараа сайн судалж яваарай гэж бол хэлэх юм. Тэгээд мэдээж цаг агаар харчиж байгаа учраас хүүхдийнхаа хувцсыг сайхан тохируулад хүүхдтэй айлуулах хэрэгтэй. Ийм сайхан хөнгөнтэй хувцлаа авчихд бол хүүхд бол уулах нь бага, уцаалах нь бага байдгийг шүү гэдгийг бол танд хэлээ. За дараагийн нэгэн чухал зүйл бол машин дотор явж байгаа үед бол air condition байдаг. За та air condition-аа хасаадсан үед бол хүүхдэд бол нэлен тийм одоо сэрүүхэн байдаг юм байна гэдгийг би өөрөө ойлгосон. Яагаад гэхээр би хүүхдээ 20 хоногтой байхад нь дөнгө төрөөд сарч үрэг одоо 20 хоногтой байхад нь би амьдардаг энэ хавлагчгүй буруу дотоос би Берлин рүү хаялсан. Германы Берлин хотыг үзээгээ. Тэгээ очиод ирэх буцаан тэрч одоо бараг 1000 км болчихж байгаа. Тэгэхэд энэ хооронд ингээд маш халуун өдрүүд байсан учраас зэрэг кондишн хасаасан. Тэгээд
Уг нь бол ингээд аль болох баг дээр нь тавьсан хэдий ч ирээд бол нь хүүхд бол ингээд ханиалах гэдэг тийм шин тэмдэг илэрч ирсэн. Тэгэхээр кондишн болвол тэр нялх нэрэй хүүхдүүд бол кондишн болвол маш одоо бас жоохон хүнд байт юм байлээ шүү. Тэрэн дээр анхаараарай гэж таа хүнд хэлэх байна. За дараа нь мөн юу гэдгийг 2 сар гарамтай багт нь бэ. Герман, Швейцар, Итали, Австри гэдэг ингээд 7 хоног аялсан. Тэгэхэд аминдаа би бол өөртөө бол нэлээд ингээд бүлээхэндүү тавиад ингээд айхтар халууцах хэмжээнд биш ингээд юм тасалгааны температур байгаа юм шиг ингээд аминдаа яваад байсан боловч хүүхд маань бол ирээд бол ингээд бас ханиалгаа таньд төрсөн. Тэгэхээр энэ дээр бол гадаа бол нэг та хараагүй ч гэсэн нөгөө кондишнд ингээд удаан хугацаагаар машинтай ингээд нэг 6 7 цаг ч юм уу те 8 цаг хэрвээ ингээд явж байгаа бол нөгөө айжимдаа ингээд нөгөө жоохон хүүхдүүд бол тэр кондишны сэрвээр бол ингээд амсгалаар нь ороод бас тийм одоо хүүхдэн агаар орж байгаа учраас ханиад төрөх хатгаа авах тийм эрсдлүүд бас байдаг юм байлээ шүү. Тэгэхээр тэрэн дээр таамхан бас нэраа хүүхдэд айлж байгаа бол жоохон хүүхдэд айлж байгаа бол бас анхаараарай гэж бол хэлэх байна. За тэгээд юу гэдэг хүмүүсийн анхаардаг бас нэг зүйл бол нөгөө машины нөгөө хүүхдийн чойж өгдөө шүү дээ. Доктороос ингээд нөгөө хонгоодгуу тэг трийг бас идэвхжүүлэх мартав. Тэгэхгүй бол бурдны зам дээр явж хад гинт хаалга хонгоолгож болно. Гинт цон хонгоолгож болно. Хүүхдүүд бол ингээд юу ч хийж болно. Тэгээд хүүхд хэвч яг өөр ингээд юм зориултын суудалтай байгаа ч гэсэн хүстэйгээ байгаа ч гэсэн хаалган дээр одоо тулаа тогтцсон байсан зүйл онд жоо дарын машинд одоо саад учруулах юм эрсдэл үүс болж шүү учраас өсө хүүхэд суусан үед бол хаалгыг дотроос нь хязгаарч онгохоо тохирхоогоо ерөөсө заавал марталгүй хийж гараа гэж сануулах байна. За тэгээд хүүхэд мэдээж удаан хугацаагаар сандал дээр суугаад явход бол нуруун чилэн уйлна. За уйллаагээд авч болохгүй те. Хэрвээ хүүхдээ уйлаад байгаад өвөр дээр авч явж байгаа зөксөн бол мэдээж та торгуулна, нэрхээ асуулна, маш том одоо эрсдэл үүсэн. Тийм учраас үйлсэн ч гэсэн одоо зориултын зогсох газар хүртэл одоо 20 км ч бай 30 км ч бай одоо үйлүүлэл явцсараагаал зогсоол одоо хүүхдээ амраахаа сураа арга байдаг юм байна лээ. За хүүхдээ бол яг зориултын сандал дээр нь суулгаад ингээд аваа явуучихд бол бас харсан ухаагүй. Хүүхдүүд бол машин явж байгаа үед бол нэлээд унцдаг. Ялангуяа нэрэй хүүхдүүд бол бүр амар юу гэдэг нэг за нэг ой хүртэлх насны хүүхдүүд бол бүр илүү одоо утах нь бол илүү амар байдаг. Машин хөдлөлөө нэг 10 20 минут боллоо. Тэгээл ерөөсөй сайхан унцдаг. Тэгээл машин ерөөсөй явж байгаа л зөксөнгуут л сэрэл. Тэгэхээр сайхан муу минь хөөл хооллож унтлаад хөөрэлэл буцаагаал машин хөдлөөл нэг 5 км явбуу ергээл унцдаг. Жохоо хүүхд бол амар. За яг нөгөө хөдөлгөөнд орж байгаа нэг ой хурж байгаа, ой гарч байгаа хүүхдүүд бол за тэгээ суудлын дээр суух дурггүй, уйлн, чарлна, суудлынхаа бүсийг тайлах гэж ойрлно тэ. Гэхмэд ингээл асуудлууд байдаг. Тэгээл хүүхэд уйлж яхад ингээл хойно хүүхэд уйлаад чарлаад байхад машинаа барайл яваад байх гэдэг чинь бас айгүй хэцүү. Тэгээл аль болох ингээл олон цогсох хэрэг гардаг. Тэгээл олон цогсох тусам нөгөө очих газар маань ингээл цаг хугацаанд ингээл хойшлоод байдаг. Тэгэхээр хүүхдийг юу нэл болох багаас нь машин дээр хэнт суулгаад сургаад тэгээ хөөх ингээд нөгөө саатах тоглоомын бариулаа тийм тоглоомуудыг аль болох ингээд олон байлгаад хөөх сонирхолтой одоо сонсдог дуу хөгжмөнд ингээд машиндаа пиндэ юм уу сидэндэ юм уу бичээд ингээд хуулаанд яваад гих мэтлэн ингээд нөгөө жижиг гэлтгүй юм зүйлс яг нөгөө аяллаа гэлөө ингээд амар хэлбэр асуудалгүй болгож өгдөг. Тэгээ яг хөөхдүүлээд хань үнэндээ заримдаа бол нөгөө тоглоомын хамаагүйс болоод бүр өгөх юмч байхгүй. Тэгээ нэг ууж байгаа усны саваа өгдөг ч юм уу уцаа өгдөг. Тэгээ нөгөө хүн чулууддаг ч юм уу ингээд асуудлууд бас маш их гардаг учраас зэрэг энэ дээр бол нэгэн сан гараад нэгэн туршихтай байх юм бол танд аял бол нэгдэж ямар нэг асуудал байхгүй сайхан болчихноо гэдэг бол та ойлгох хэрэгтэй. За тэгээд ерөнхийдөө иймэрхүү байна. За аял гэдэг бол нэг өөр за гэр бүлээр аялна гэдэг бол өөрөө бүр өөр юм байна гэдэг нь бол би бол ерөнхийдөө өөр төрөл ойлгоо яваад байгаа. Яг ингээд их нартайгаа хувилаа аялах бол нэг өөр том болсон хүүхдтэй аялах нэг өөр тий. А нэрэй хүүхдтэй аялах нэг өөр. Яг нэг хөдөлгөөнд ороод гүдэг хараадаг нэг 2 нас 3 настай хүүхдтэй явна гэдэг бол үнэхээр маш их анхаарал болгоомж юу вэ? Яг ингээд араас нь яваал ингээд явахгүй болтгоо. Ялангуяа устай газар
За хад асахтай уул хадтай газар, машин тэрэг хөдөлгөөн ихтэй газар бол ерөөсөө байнгын маш анхааралтай явахгүй бол болохгүй шүү. Тэрээс анхаарах хэрэгтэй. Одоо усан завин дээр ялангуяа яг хөдөлгөөнд орж байгаа хүмүүс бол ерөөсөө ус хараад ерөөсөө ингэ жижигэн зам байвн дээр бол ерөөсөө маш хөдөлгөөнтэй хэцүү байт юм байна лээ. Тэгээд тэр бүх зүйлийг бол яг ингээд өөрөө одоо би ингээд мэдээд байгаа учраас зэрэг ингээд та бүхэн бас жоохон ч ихсэн үүднээс анхааруулаад сануулаа гэлээ. Ягаад тэгэхээр бас зарим хүмүүс асуугаад байгаа надаас ингээд танаа бичлэгийг үзлээ. Жоохон хүүхдүүдтэйгээ явжээ. Ядарсан уу, уйлсан уу, ямар байдаг вэ? Манайхан ингээд хүүхд маань ингээд хэдэн сартаа явуул яах вэ гэдгээ асуугаад байдаг. Тэгэхээр тэр хүмүүс бас үзвэл жоохон ч ихсэн ингээд мэдээл авах болов уу гэж бодож байна. За тийм мэдээж асуудал авах зүйл байвал та бүхэн коммент хэсэгт чөлөөтэй бичээд ээж болно. За би бол чадах чинээгээр хариулаад явах болно. За ийм байна. Тэгээд гэр бүлэрээ аялна гэдэг бол маш том хас жаргал, а дээрэс нь маш том хариуцлага. За тэгээд та бүхний аялалд амжилт төсөө. Та бүхэн миний бичлэгийг үзэж байгаа баярлалаа. Тэгээд subscribe дарахаа битгий мартаарай. Ингээд та бүхний аялалын алтан шар зам үлдээд байх болтугай. Ингээд дараагийн хавчлаар уулзцгаая.